сайн байна уу? За тэгээ ти тайм нэвтрүүлгээрээ маш удаан уулзаагүй байж байгаа иргэн уулзаад баяртай байна аа. За яг урд урд нь бол ти лайв хэлбэрээр ерөнхийдөө сошиалар явж исэн. Тэгээд одоо энэ удаагийн манай хоёр дахь си즌 маань яг ти тайм форматаараа энэ нь болохоор ингээд одоо хуучин гардаг байсан одоо хев маягаараа явнаа. За мөн манай нэвтрүүлэг нь бас одоо манай хоёр дахь си즌 бол номотойгоо хамт бол би хийх болно. За тэгээд номог та бүхэн бол бүгд таньж байгаа. За мундаг сайн залуу жүжигчин гиха хажуугаар манай номоч бол маш сайн одоо шиг хүнсийг одоо хийдэг хүн байнамаа. За тэгээд өнөөдрийн Tea Time нэвтрүүлгээрээ мэдээж манай дээр зочин ирсэн байгаа. За тэгээд зочноо жоохон байж танилцуулна. Тэгээд Tea Time-ийнхаа эхнийхээ одоо хоёр дахь сизний дугаараар бид нар одоо маш гоё одоо итал хоол юм. За энэ нь юу вэ? Одоо паста суп гэж ярддаг. За энэ болохоор яагаад гэвэл намрын үйлрэл бид нар одоо шинэ дижиталтай одоо өвөлдөө бэлтгэл маш их одоо амин дэмиг одоо өөртөө шингээх хэрэгтэй. За намайг өнөөдөр юу хэлэх вэ? За би өнөөдөр болохоор summer sweet моктейл ине. Алкохолгүй. Аа. Чи яаж нөө яриад үзсэн чинь нөгөө зуныг явуулмаргүй юу? Зуныг явуулмаргүй байна. Зун битээ яваач. Аа. За тэгээ намайг муу бол тийм маш гоё одоо тарвсаар болохгүй амттан одоо хийж өгөх юм байна. За ингээд манай эхний дугаарын special зочноор манай Золмаа тах мань ирсэн байна. Би байна гэж. Манай Золмаа тах бол ингээд маш гоё ингээд та нар өөрчлөгдсөн гэсэн имижийг бол харж байгаа бох тий. Аа тий. Одоо баг одоо ордын хүн чинь мага жилдээ 2-3 өөрчлөгдсөн юм шүү тий. Одоо энэ бол 2 жил нэг имижээр бол явж байна явж байна. Тэгээ танд одоо хэцүү шүү нүү. А яг одоо тэгээ гисэн хүнийг даван дуу. Тэгээ урлагийн хүн тийм гоо сайхантай байх заяа байхгүй юм шиг тэгээл ингээл өвлийн өвгөн жойрхон болж байна да. Яг одоо болж байна. Одоо байлгүй. Тийм өвлийн өвгөн болно шүү. Тэгээ хариг өвлийн өвгөн жойрхон байна да гэсэн шиг л ингээл байж байна да. За ямар ч байсан бас өнөөдөр бас шин дугаарыг хамгийн анхны зочин гэдэг одоо ингээд бас тэнгис түгэ одоо намайг ингээд ахыгаа өрсөн өдөр их баярлаа. Тэнгисийн хоолыг бас нэг амсч үзсэн шиг идэж үзэх юмсан гэж олон нэвтрүүлгийг харж байсаа. Өнөөдөр өргөдсөн болоод одоо энгийн сайхан хоолыг бол одоо идэх болох нь. За, залуу тагтай хэвээр гоё хоол шиг нэг хоёр зааж байгаа. За, тэгээд дүүр бас юу яж байгаа? Дэглэн бариад. За. За, 2 сарын дотор одоо зөвхөн хүмүүсийн одоо хоолоороо дэглэн бариад хэр одоо чинь бас чир одоо ирүүлж хүү гэдэг тест хийгээ. За, тэгсэн чинь би чи юу нэг стандарт 98 гэж бохгүй юу? Аа. Ингээд хагас ер нь нэг биш ээ. Пингвин төрхөндөө орж эхлээд байна. Аа. Бүгсэн хашаал. Тэгсэн чи 2 сар нэг 2-7 хоногтой дэглэн бариад нийт 10 жил хайчихсан байна. Хөөх. Зөвхөн хоол. 2 сар дуу? Тий. Тэгсэн чи яг хүн ингээд зүйлдэ ингээд бүр ордын биш тийм. Грамдар 200 грам, 300 грам хөөх гэлээ. Тэгээд буцаад нэг гинтэрэ тогтчихвол яач вэ? Тэгээд ер нь ямар дэглэм бариул одоо ер нь яах вэ? Хүмүүс болохоор ингээд 6-аас хоол битгий, 4-өөс хоош битгий хоол ээ. Ерөөсөө л өдөр 2 цаг үед нэг сайхан махан хоол идэл. Аа. Аа өглөөвөл сайхан тийм буцалсан ус ч юм уу тийм хөнгөн чанарын юм идэл. Гээд байгаа. Тий, би яг одоо тэр нь барьж чадахгүй юм да тэгээд одоо. Та өөрөө яг одоо хийх гэж байгаа хоолыг дэглэмдээ идсэн юм уу? Үгүй ээ, ерөөсөө одоо миний дэглэмийн хоол явж байна. Дэглэмийн хоол юм уу? Тий, яг тэтгэл мөртлөө нэг амьд жив гэхтэй. Ахаа. Ер нь бол ингээд одоо гэдэг гурил үр тариа мараг бол хасч чаана. За. За, тэр гурил нь юу ажиллах вэ гэхээр одоо гурилж муу да. Ахаа. Одоо хүүц муу да. За, тэгээд өшөө чи одоо гэдэг манай майлангийн нэг өөрмөр гэдэг нь шүү дээ. Бүхэл үрийн яг нэг олон хальтайгөө тийм өрмөр үр болж байгаа байхгүй. За, тэгээд ер нь үндсэн гол нэг хасалтын нь юу нэг гэхээр гурилыг гогт хасч чаана. За, тэр бол тий. За, тэгээд орой төмс. Өдөрт 2 хоол идэв. Өглөөний цай? Өдрийн. Өдрийн хоол идэхгүй юм уу? Өдөр өглөөнийх гал гоё уурга авах хэрэгтэй. Аа тэгээд нүүрс усаа болсож байгаа. Орооных нь хэдэн цаг туу? Орооных нь бол 7-оос нь хэтрүүлэхгүйгээр идчихэ. Аа. За тэрэн дээр бас маш их баялаг ногоо, маш их баялаг мах. Мах ногоо хоёр, мах ногоо гэж. Ерөөсө турх хамгийн гоё нэг юм чи хар мах ногоо юм ба шүү дээ. Аа өөхтөөс хаяа бас эргэлж болно. Зоо бах юу нэг хэр дэглэм мэлэн нүүрс холтно л тийг. Би одоо ингээд ахна багны барьдаг байхгүй юу? Сая нөгөө тэмсээ. Уг барьдаг байсан. Уг тэмсээ эдгээр бол ингээд аюул жижигхэн. Сэтэл идэхгүй одоо нэмбэл мэдэн дээ. Тэг. Маса бид нар ч нөгөө нэг тооч мочх зураг мөрөнд явж байгаа. Би нэг том аягаар идэдгүү байсан. Тэгээл ингээд гэдэг ингээд тэгэл идэгин. Тэгтэн бол ерөнхийдөө бас дэглэм барина. А миний одоо тэнгис шиг бол одоо энэ шийдэл. За энэ аминд юм байсан. Энэ бол одоо гүн сайн. Энэ бол уурахтай мэдхгүй. Аа. Тэг одоо зүгээр ингээд хамгийн хийж идэх хоол бол мах чанаа, ногоотой мах чанаа.
Төвслөө манжин. За тий. Тэгэл за гуургаараа хийчих байгаа юм да. Тэгэл тиймэрхүү. Тэгэл шөлмөнд нь бодаа модооч гэдэг юм ингээд. Одоо бодож тагаа махач ана. Хэлж байгаа нөгөө нөгөө брокли брокли. Харин нөгөө манаа нөгөө бүрэнки байсан шүү дээ Монгол. Тэр чи одоо байнга идчих таны гол юм зүгх. Тиймэрхүү идээд байгаа маа тэгсэн хэрнээ тэгэл одоо бол тэгэл ер нь альваа нэг одоо кино киноны ажил байгаа ер нь ер нь жоохон тураа. Жоохон гизээ аваа гэдэг бол байнгын одоо үг болсон шүү дээ. Тэгэл турнаа гэж очиод очихдоо тураагүй л яваад очихдээ. Тэг. Хивэрэв наа. Хивэрэв байнаа л гэдэг байхгүй тий. Урлагийн хүмүүс ч юм уу айгүй хэцүү те нөгөө нэг тухайн уран бүтээлтэд зориулж заавал бие бэлдэх шаардлагатай. Бие бэлдэх шаардлагатай. Яг хүн цагаал махал ус мөсөө бол ингээд нэг бэлтчих юм. Нөгөө нөгөө гидсэнд би бэлтгэлд орохгүй юм биш үү? Оо тэгээд хийгээл ингээд. Аха хамгийн амар нь 10 жил хасчих нь штэ. 10 жил хасдсан гоо танаас хасч гидснээс нь 10 жил олголч. Харин гол юм чинь тэр л байгаад байгаа тийм. Ярс 10 жил нэг юм юу гэдэг юм. Манайхан чинь 10 жил төмс гэдэг нэг уудтай юм бэр. Мангар хүний байдаг шүү дээ. Тийм шүү. Ийм төмс юм. Тэр чинь юу гэсэн юм дий яаж байгаа. Аа. Аа. Тэгэл ерөөсөө хоол унд одоо тий эдэш ус ааш. Намаа чиер нь юу идэж яана энэ гид зүйсээ байхгүй. Амар дэглэн байдаг юм шиг. Би юу шүү дээ. Би амар идэнэ. Хажуухан шатаачдаг байхгүй. Юу ч хамаагүй дэн. Одоо кино манаан дээр бүр би хоол гээл дандаа. Тийм шүү дээ. Тэгэл орой шөнө өдөргөө л идэж шүү дээ. Тийм. Айгу үүр мүрээр ч хоол идэж шүү дээ. Үүрээр ч идэж шүү дээ. Дамын гол нэг тэр чинь нөгөө дасгалаар зарцуулсан. Аа тэгэл дасгалаар шатааж яана гэсэн үг тий. Аа би бол дасгалаар авах шүү дээ. Хоолоор шатаа гэдэг шүү. Алга болчих. Аа тэр чинь хоолоор шатаамаар байх юм. Тэг шатаа хоол мэдэхгүй байна. Гүүж гүүж баа. Гүүж гүүж одоо юу гэдэг ямар нэг ачаал авахгүй юм би. Тэгтэл би өдөрт нэг 200 грамм бол ингээд дасгалжчих хэвчээ тийм нэг Өдөрт нэг юм читтэй ивэсэн үү? Юу? Ганц нэг пицца мица. Оо, байна. Байна үстэй. Хорхоор би сая нэг хөтэй хорхоор 2 уушиг босч байгаа юм чи. Аха. Яа зүрх. Тэр нь бол хаяа байх тоо. 7 ногт нэг удаа бол. Тий, 7 ногт нэг удаа бол читтэй байх хэрэгтэй. Тижиж. Тий. Бодсон солилцоо хурдан авдаж. Хурдан тоо. Хорил гэдэг юм нэрээ үнэхээр тархалт юм байна аа. Тий, ер нь тэгээ ер нь манай Монголын нөхцөлд бас нөгөө гурлалтай хоол идэхгүй байх айгуу тийм хэцүү юм. Забах гэртээ хийх хоол идэв. Хийн штэ хаан тэгэл хийдэг хоол өөрөнд тэгэл мах чанаал шүлэнд нь будаа хаяа. Аа хийнэ тэгэхээр цаг Монгол хоолудаа бол хойшураа хийн, буузаа хийн, цовинга хийн. Аа. Борцоо юуд борцтой цовин хийн, борцтой будаатай уург хийн. Аа. Тэ борцтой хойшуур хийн. Юу бол нь яг тийм манай одоо юу тийм хичнээн тагаач мөн штэ гэсэн яг тийм нэг одоо юу тийм бортай шүл. Хой наа мах цач анц мэд чи тэр нь гол нь л хөвлөөс. Тийм олонс амар дуртай байхгүй. Би ер нь бас нэг замбраагүй иддэг юм хэд ээ. Тагаш нар ч юм бас элдв бас юм амсахгүй байна гэж баахгүй айгүй хэцүү. За тэгээ ямар ч юм би та бүхэнд нөгөө хийх гэж байгаа шүлнийхээ орцоодыг хэлээд өгье. Тэгээ би одоо шүлөө тавьчихвал над бас фул замбар шүү дээ. За тэгэхээр энэ хоол бас золбоотахт бас их хэрэгтэй болохгүй. За бас нэг хүнд бол идэхгүй мөртлөө. Амин дэмээр их хоол идчихэд тэр бол 2-3 аяг гэж болсон шүү дээ. Тэгээ унтахад нөгөө хүний бид чинь одоо юу гэдэг нь оройд шингэр, маш хурдан шингэн, маш хурдан амин дэм өгнө. Тэгээ өдөрт одоо энэ намрын үйлрэл одоо бид нар ногоо сайн идэх ёстой. Байгаль дэх нь ч одоо бидний өөрсдөө ингээд цохон болсон шүү дээ. Намрын сайхан нөгөө хамгийн болсон. Тэр идж байгаад өвлийн юм даа. Өвөл бол ногоо авахгүй бид нар яг хэвчээ өөр юм иддэг тий. За тэгэхээр энэ ногоонууд чи өөрө бидэрт аягүй сайн амин дэм өгөөд тэр амин дэмээрээ бид нар өвлжин доод юм шүү дээ. Муудахгүй байх хэрэгтэй гэж хэлдэг. За тэгээд өнөөдөр миний сонгоцсон ногоонууд гэж ялж байгаа. За магадгүй одоо юу тийм нарийн ногоо авахсаар гэрт хөлдчихдэг, муудчихдаг. Тэгэхээр энэ хорд өсгөө брэндийг би өнгөрсөн эхний сизон дээр бас ярьж исэн. За энэ бол Польшийн одоо юм брэнд байгаа. Энэ нь бол өөрөө энэ брэнд чинь дэлхийн 2 дугаар дайнд одоо юу гэдэг нь цэргүүдийг те гол хүмүүсийн бэлддэг компани байсан юм байна. За тэгээ энэгээ цэргийн одоо юу гэдэг нь дайн байлдаан дуусаад энэ өөрөө одоо Европын одоо бүх улсуудын одоо хамгийн том нэгдүгээр одоо хамгийн их маасар гэсэн үг шүү дээ. Хангаа нэгжүүлдэг одоо нарийн ногоог хангаа нэгжүүлдэг компани байна. За зөвхөн хордогс нэрээр ногоо биш ол маш олон төрлийн одоо жимсний шүүс мүүс одоо юу гэдэг нь тайр ууж байгаа ундаач юм те. За тэгээд гүн үлдөөгч, энгийн үлдөөгч гэдэг хоёр чамаас өөрөндөө хоорондоо ялгаатай байна. Фреш миг аваад хасах 70 градус тийхэд яг гисгэл фреши хадгалж байдаг. А 17-18 градус тийхэд оо ууршин чиг алтна. Юу гэдэг мах ингээд хөвчөнд гялгуутгүй байж гэхдээ тайрчдээ шүү дээ болсон юм шиг болоо. Тэр чинь юу гэсэн хамгийн шингэн хүүтэн дотор ингээд ууршин алга болдог. За тэгээд энэ мань өөрөө одоо маш сайн одоо юу гэж ярьдаг юм бэ нөгөө ургацсан аюу гол нь гэдэг. Тэр том одоо польш чи юу гэсэн л одоо
дэлхийн хангадаг амтлагчаар хангаж байна, ногоогоор хангаж байна, гахаагаар хангаж байна, нөгөө алюминий хамгийн их алюминий уудаг газар бол Польш байна. За тэгэхээр энэ өөрөө бас ямар ч нэг эрүүл мэндэд одоо гений өөрчлөлт үүсгэж байдаг. Байгалийн зүйл болтойгоо юм. За ингээд харангуут би одоо танаас харуулъя шүү дээ. Нөгөө хоорондоо нөгөө нэг наалтсан юм гэж байхгүй. Өө. За. Ус дагсан юм гэж байхгүй. Энэ зарим. За ингээд харахад ямар гэж чинь. Шиг шиг хогоос таваа. За ингээд энэ лого мандуу амтж юм жив. Улаан шош. Бичээс тогоо юм тий. Тий, эрдэн шиш. Одоо энэ юусаа гислэл бол ерөөсөө бид нар одоо энэ улаан лоли гэрч тавьсан юм шиг фрэш оо. Ийм гой ногоон фрэш мандуу. За тэгээ энэ бас үнэн адилхан. Тэгэхээр бид нар гэрте мөнхийн одоо юу гэдэг маш одоо сайн чанарын нарийн ногоог одоо хадгалж болохоор байхгүй. За надаа өнөөдөр бол зөвхөн одоо энэ миний шүлтөө хоолн зориулсан юм ер нь улаан шоштой одоо паста суп гэж ярддаг, фажиоли суп гэж ярддаг. Тэрийг хийх чинь болохос гол 3 4 ногооны өдрөөр бол ингэ хийж болж байна. За ингээ хөөрөлд өдөө гадаа ч юм уу гэртээ яарсан сандруу одоо маш хурдан нарийн ногоо баялаг болж байна. Энэ бол гоё юм шүү. Энэ үнэхээр гоё. Энд чинь тэгээд тэгээ энэ чинь юу гэдэг бас юм шүү салаад хийж болдог. Тийм бэлэн юм л байдаг. Тэгээ энэ чи одоо юу гэдэг яарсан сандруу ялангуяа одоо өсвөр настай хүмүүс за нас ахмын хүмүүс ч юм уу энэ амин дэмж юус маш чухал байгаа даа. За тэгэхээр би энэ ногоогоо тэгээд үзэгчтэй хамт одоо зөв үүрэг хий. За өөр хоолны одоо орцонд бол улаан лоли л мэдээж байгаа. За одоо сайн намрын үед бол сайхан жигдэн үтми. За энэ хөөрхөн юм чи одоо нөгөө нэг шар болоо гэж байгаа. Пампкиныг бол ихэдээ намрын өвлийн хүнс гэж ярьдаг. Европчууд мөн. Одоо энэ нөгөө халууны нөгөө манг цангас үүдтэй тий. За энэ бол өөрө маш одоо илчлэг өндөртэй байдığım. Амин дэмэр өндөр гэдэг. За тэгэнгүүтээ бол хүний бид бол маш олон төрлийн одоо витаминэр энэгээр үед нугас цутан шүлмүл өдөр мөдөр орой морой унтах гал өсөл өдчтэй юу болохгүй байл хөгч юм болгол нөгөө энэнийх ха цутан шүлмүлийг гэдэл энэний ганиг бол жигнээс хажууд нугаа махтаа ингэ болчих. Тэгээ нөгөө гиз чинь алуулж гэж шээ. Айж маяж бол. За мөн энэ чинь одоо тайм буюу ганг байгаа. За энэ чинь баг зэрэг одоо яншуу байгаа. За тэгээд баг зэрэг одоо пармезан чиз гэж ярьдаг одоо манайхаа хатуу бяцлаг тий. За тэгээд бидний энэ нөгөө хэрэглэдэг ногоо сармис улаан сонгон саяны би тайр ярьж байгаа хооронд нөгөө шар болгоо ярьчих. За ингээд яаж би хоолой тавьчих. Энэ бол юусаа амархан. За ингээд за иймэрхүү юмнууд орд юм байна. Тэ. Ер нь бол одоо усрагч жимснүүд гэж би яриад байгаа байхгүй. Э. Усрагч жимслээ одоо бидний энэ шар болоо тий энэ томат мамаас одоо эрдэн шиш тий. Одоо энэ ногоо бандуу лувун тэр шинэ дан усрагч жимсэндээ орж байгаа. А энэ бол тий бэлчлэг өндөртэй жим одоо юу гэдэг ногоо. Шош. Шош. Одоо буурцгын нөгөө дөөхөн нөгөө одоо махад түн хүмүүсийн гол нөгөө нэг жижиг юм чинь шошнууд шүү дээ. Энд яг л үрийн гаралтай болохоор эсрэгээр нөгөө нэг тархалуулдаг юм их байдаг. Тэгэхээр энэ та баг хоёр мэдээж нэг хаалч нөгөө дан усан болчихвол бид шинэ жижиг болчихно гэх байхгүй хаалт. За мөн тэгээд та яртаа гоё сарамстай талах гэж өгөн чабата талах. А тэнгисийн хэрэг сонсон чи ирүү түр муухтунаа дэмгэдэлээ. Nel cuore dell'Italia c'è un luogo speciale di colline dorate. È Costa d'Oro. È qui che ogni giorno mettiamo in campo la nostra squadra migliore per portare sulla tua tavola i nostri extravergini con olive 100% italiane tracciabili fino al frantoio. Verifica tu stesso. Costa d'Oro. Terra, persone, passione. Olio ufficiale della Nazionale Italiana di Calcio. Хамгийн сайн сонгорой. Мистер Рико органик. За эхлээд би юугаар шарах вэ гэхээр оливын тосороо юугаар шарнаа? Сармис, сонгон энэ хоёроо хамтлан таймтай. За би ер нь баг. Наа? Зочин шиглэв шүү дээ ингээ харцсан. Зочинтойгоо хамт хоёулаа ингээ. Чи дараа нь надаа уухан зааж өгнө шүү дээ. За би таад бас нөгөө хамгийн спешиал оливэл тосноосоо хийж байгаа. За энэ зургаа дагс энийг хараарай. Таавал одоо яг ийм хүл тос одоо хэрэглэхгүй болохгүй шүү. Тий. За энэ яадаг тос уу гэхээр тийг гадуур дэлгүүрт байна уу? Байга юу. Цараг нь хараад байгаа. Тэр би нэг хоолны нэцүүлэг үлдчихсэн чинь гэж.
아, 어떤 이 남자 특징이 있나? 누구 특징이 있나? 이 남자 특징 하나 섞어. 이 망고 막 봐. 막 봐. 어떻게 해야지? 이 남자 또 어떤 남자 하는 거야? 망고 막 봐. 네. 어, 이 막 봐. 이 틀고 와 같더라고. 이런 식이 왔어. 되게 또 어떤 이 남자분 다시 봤어. 이런 이런 어디로 이렇게 통하다. 아, 티타임 스튜디오 봤어. 시니가 가르쳐서 비웠어. 아, 이 올리브 토스만 одоо юунд орж ирж ирсэн? Номо хотхоо гоё. За тийг би хотхоо л та. Нэх нэг. Имхтэн байна даа. Тийм ч одоо. Хотхож утгаа. Бүр нөгөө нэг тэнгисийн ярианд автаад бүр нөгөө зочин шиг болсон байсан. Тийм бүр зочин шиг болсон юм шиг. За энэ олив тосно бас манайхан бас ер нь монголчууд одоо юу гэдэг эрүүл хүнс одоо эко хүнс мөн дээрээс нь эрүүл мэндтэй тохирсон хүмүүс хэрэгжих хэрэгтэй гэж боддог. Тэгээ энэ бас тэр одоо оливс одоо энэ дээр багц ингээд 100% итальянс байгаа юм. Costa Oro гэдэг. Тэгвэл энэ дэр cold pressed гэж байгаа үстэй. Яг ялцаа төгнө. За энэ ядан үхлээр одоо энэ ч нэг одоо ингэж байна л да. Одоо энэ бас хоёулаа нэгсээр үржиж байна. Бас хоёул юу? Тий, тэгвэл одоо энэ усаар ядан үхлээр яг баг зэргийн үнэтэй. Гэхдээ эрүүл мэндэд маш хэрэгтэй. Одоо олив юмсыг хүмүүс гараар түнш. Энэ яг тэр нөгөө нэг тосны анхны ах байхгүй. За та социализмын үед бол санаж байгаа байх. Нарангийн тос гэдэг аимшиг юм юм. Булан гарцсан нэг баван ярьдаг. Нилээ өтгөлөө тосоос олцсон нэг бид. За тэр чинь бол цаг сайхан баг нарангийн төлөв хүн болгонд хөрөлцөөтэй үед гэж байгаа байхгүй. Анхны нөгөө нэг хүүтэн шахалт биш. Хүүтэн шахалтын тос гэж байна. Аа за за. Тэгэхээр ориг 100 гарч иж байгаа байхгүй. Одоо тэр тос сайн тос байна. Тэгэхээр одоо энэ компрессд нь юм сайн байв шиг олив жимсийг хүүтнээр маш өндөр даралтаар шахаад тосыг авчаа. 100% тос. Тэрнгүү дараа нь шахацсан нэг жимсийг үлдэн штэ. Аа тэрий чи өндөр даралтаар халаагаад шахангууд нь хоёр дахь төрлийн ах гарч ирж байгаа. За тэгээд дайшаага ингээд багсаа явна гэсэн. Тэгэхээр ер нь cold press гэдэг олив тосыг ер нь юм мэдээж байна. Маш өндөр одоо антиоксидант гэж ярьдэн шүү дээ. За одоо яг юу болгоо их үү? За одоо ингээд зөмөрөө тосоо хийчихэд. За. Гангаа хийгээд. За таа юм шүү дээ. За тэгэн гота би таар амар гоо шүү дээ. Салхийн амар болохгүй. Өнөр нь солид болж байгаа шүү дээ. За тэгэн гота хоёлаа энэ нөгөө уус чалга болдгоо шингэдэггүй нөгөөгөө хийчих. За энийг оливын тосондоо ойлоо шавчлаад оливын тос ч өөрөө ногоондоо эсрэгээр ордог байхгүй бол урамлын тосоос давуутал нь яагаад энэ бол самар үрээс гаргаагүй жимснээс гаргасан тос байна. Таснаас нь биш. Тэгэхээр ам cold press-д хэрэглэхэд нөгөө бидний нөгөө бодисын солилцоо ямарваа нэг юм хорцсон юмыг антиоксидант гэж ярьдэн шүү дээ. Тэр шиг гаргаж өгдөг. За тэгээд би таныг ирж байгаа юм чи 100% тосыг бол хэрэглэж байгаа гэсэн. А бидний хоол энийг ч өөртөө гурилддаг юм байна дөө. Гэхдээ ер нь тэгэл нэг жоохон тэгээд нөгөө эрүүл мэндтэй жоохон анхаарал татвал ер нь маш хурдан хүн болж сэргэл боломжтой гэдэг тийм үний би организм. За. Вау, гайхалтай өнөртж чинь бас гайхалтай харагдчих. За. За одоо хэлээ энэ дээрээ. Наа чиний сэнгэс үнэ гараад ирлээ. Одоо энэ нөгөө одоо бидний нөгөө шат сайн уу? Биш. Ганг гэдэг. Ганг үнэтэй бас тэр. Тийм бэ. Манай ганг чи яг л энэ ахгүй. Гэтэ зэрлэгэрээ. Аа. Тэгээд яг ганг үнэ. Гангийн ингээд усаар толгоогоо угаахад гой болдог гэдэг. А яг энэ Европ ганг гангадэр усаар яг нэг толгой ус сайжирдаг, нүдний хараа сайжирдаг. Ялгаагүй багхгүй. Ян зүйн өрчөн. Тэгэхээр манайхан бол аваа ганг урагч юм бол түүч болохоор. Найс. За одоо юм уу яг хүмүүс хоёлаа томатоо бий ч юм чавтал өчөө. Энэ гол нь нөгөө эхлээд энэ нөгөө оливын тосондоо сонгон сарымсныхаа амтыг хоёроо оруулаад байгаа багхгүй. Аа. Тэгжээш нөгөө даана гоё. Бусад нөгөө амтандаа орно шүү дээ. Аа. За бич ханаа ингээд томат хэлдэг. Нэг томат ус болно. Зя. Я та таг өртөө юм тэгээд ээ тэг зүжигчсэн тэгээд харсан мэтсэнгүүл чигчэд бол хэцүү те зоо баг хэцүү сэтгэл үтсэн нэг юм шүү хийнэ хин таг бол мазан л гэж тэгээд тэг нэг хачин юм зохиогоод хийнэ хин бас тэгээд тэрнийг бас гоё болцсон маяг гэж үзэн шүү бас тэгээд манай намын бол амар гоё болоод шүү та яаж мэдчихэж байгаа юм мэдгүй байх тий хоёул яг нэтрүүлгээр ороо шүү А тийхэд чинь бол та ерөнхийдөө юу байгаа явцсан шүү дээ. Өдөртэй явсан шүү дээ. Эмэгтэй. Би ер нь үнэнээ л хэлээ. Би ер нь бас айн мэл. Мөө нэр үнэхэр мөө. Яцчих юм уу? За ингээд тамата биш. За тамата яч. Тэгээ хоёулаа үнцэн юм удаа хийх гэж юм хэлээ болно. За. За наачс олол сингэж би шарж болох да. А за. За нэг ирээд шарж болох. Өнгөнүүдээ дүрэн зургийн галерей авчихсан. Тэгээ тэр шиг авчихсан. Өнгөнүүдийг хаалта. Оо за.
Эсвэл намрын өнгө юм даа. За тэгээ өнөр мөнөр үстэй янз. Энэ эхлээд сая мэд юугаа шарлаа? Сонгон. Эхлээд сонгон сарымсаа хийсэн, дараа нь хулуугаа хийсэн. Хулуугаа хийсэн. Тэгээ нөгөө нэг гангаа хийгээд. Гангаа хийгээд. Тэгээд томат хийсэн. Томат хийсэн. Зя. Одоо хар бэр өөрөө ирэхгүй зэлгэж штий нэг. Хар юмс жоохон юу вэ? Гар оролцохгүй л бас. Чи яадаг юм гэдэг үү? Эргүүл. Ээ. За хэтрэг байна. Самаг өндөс энэ чи юу лээ? Давс 70 давс. Ер нь давс хийгээгүй гоё. Ирүүл амьдрах 70 давс чамс давс л дээ штэ. За нөгөө нэг. Ээ. За байя. За байя. За багын давс чи. За ямар ч гол шүлөө тавьчихвал гоё. Аа бид хаяат бас гоё вайн. Одоо өнөөдрийнх нь хоолн дохиулсан бас вайн. Наад ногоо чи. Оо. За шүл маань ерөнхийдөө ямар махтай вэ? За. Шүл маань дахианы мах та. Дахианы махыг ер нь сүулт нь ивэл махны амт сайн орно. Аа за. Шараад л маркет чинь хамгийн одоо тийм гадаад хүмүүстээ. Аа. Хамгийн сайн уурга өгдөг. Дүнтэй өгдөгч юм аахгүй. Тэгээ гадны хүмүүс мах мага гэдэг нь манайх малар бай ингээд сайн дэж биш үнэтэй баг. Аа. Одоо манайх бас ялгаагүй үнэтэй очлоо төө. За сая бол ногоогоо ичлээ. Тийм ногоо энэ дэр жоохон үлдээчихлээ энэ жоохон. Аа. Энийга даа нас нэг өдөр хорлоо ичлээ. За ястаа уран зураг харагдаж байна натгарч. Өнгө мөнгө. Тэр танаас би ирүүл хол шүү гэдэг тийм мессеж өгч байгаа. Тийм байх, тийм байх. Ерөөсөө ирүүл хол биш гэд хэлчих вэ гэсэн шиг. Тийм. За тэр ер нь бас манайх нь одоо энэ хордог аа энэ оливын тос. За ер нь тэгэл ирүүл хоолнуудыг бол маш ихээр хэрэгэлдэг болсон. Аа. Одоо анх одоо 2004 онд чинь нэвтрүүлгийг гарч ирч чинь. Бас маруухан байлаа шүү дээ. Одоо бол бүх юм л улам л одоо улам л яг илбэгшээд байгаа. Эсрэгээр нөгөө эргээд яг нөгөө зөв хүнс руугаа одоо яваад байна гэсэн үг. Одоо сайн чанарын хүнс нь ховордоод ч юм уу тийм хийв юм даа их гарч ирээд харин. Тэгэхээр нэг аюултай тал нь бас нөгөө зөв хүнсээ бас нөгөө сонголж авах их чухал болчих. Тэгээд боддгоо шүү дээ энэ одоо янз янзын хүнс одоо яг л одоо та нарууд мэдж байгаа бай. Одоо мэдгүй усуд бол тэгээд эн химийн янз янз юм аа. Ээ яг үнэ. Муу ёрын энэ муухай өчн яг энэс болж байгаа болоо гэж боддог шүү дээ. Тэгээ ер нь бол тэр айгу манайд ч юм бол маш амар болсон шүү дээ. Тэгээд манайх ч өөрөө бас нөгөө тийм таата сайхан орондо ордог юм биш шүү дээ гадаад чинь. Тийм л. Тэнгүү нөгөө бүтээгтүрийн өндөртл хариу шишин ажиллах юм байж арай жоохон нэг лоо сортын юмнууд орж ирдэг ч юм. Аа. Тэ химийн бүтээгтүр тийм их байдаг. Тэгээд тий таа нөтөлгөр энэ сайн хүнслүүдийн нэг нь одоо юу тийм өөрийнхөө чадах зүгээс одоо хэлж өгж явах болно. Одоо маха эцэл. За ингээд гурлаа хоол идчих чинь бүтэн гой муяар идэх таашлахгүй шүү дээ. Ийм жоохон бат мэдэх юм хаанчтай. Хат таус. Хүрхгүй биш үү чи дээ. Харагийн дугаартай маха хадгалж байгаа тийм шүү дээ. Жоохон мах үлдээсэн чинь номын өтрийн царай шүү дээ. Ховс гэж. Сайн бүр нэмгүүч амар басна. Ингээд шалж байгаа. Тийм. Манайхан ч нөгөө ингээд одоо юу гэдэг маха махаар баяр баян хүмүүсээ хоол их технологи нь өөр юм гэж хасаа. Тосоо нэг маха шаваад байгаа юм. Орч итлэн. Аа. Гадны дагуулж байгаа. Яаж ийм харь махаа л гээд. Магч махгүй л шүү дээ. Тэрний өнөрт төмсөн шарга чигээд. Тэгэхээр тийм юу яагаад байна вэ? Гадныхан чинь ингээ ногооныхан амтыг хооронд нь гой хожоод. Аа. Гой тийм nice л гол. Тэгээд аа махаа игээд байна. За ингээ шөлөө хийчих юм байна те. Корона тусаад өнөр нэх их орж идэхгүйсэн чинь над толдоч өнөр зүгээр сүпкэл орж ирэв. За та корона тассан уу? Тусууд. Нэг үү хоёр үү? Нэг. Нэг аваад өнөр өнөр чинь тэгэл таг алга болт юм л нь шүү дээ. Намайг туссан уу? Би туссан шít. Чиний өнөр хэд орсон? Өнөр. Өнөр үү? Хэд хонд орсон? 7 хоногийн дараа орсон. Би бол 21 2 орсон шít. Өө та яг хүн орсон юм байна. Яг алга болт. Тэгэл тамих ингээл татхаа тамих байхгүй. Тамих байхгүй. Өнөр байхгүй. Аха. Ингээл тэгээд хоёр ханаал өнөгч өнөр нь орж ирж ийн үгээд сорохоор бас байхгүй. Тэгээд амиг татах сонирхолгүй болдгийг хоол идээд заастай. Үнэхээр гоё шинэ хоньны тарга мах авцараад ингээд шөл хийгээд сонгон сэрүүл болгоод ингээд идэхэд амт байхгүй. Ирзэнт идэх юм шиг. Сто моо яраа гэвэл тээ. Тэгээд нэг би нэг бодоход би нэг 21-2 хоногийн дараа л өнөр орж ирсэн гэж боддог шүү дээ. Манай жоохон өр дээр ингээд тагж байсан чинь под гэдэг онгцдаг байхгүй юу? Тэгээд амардаа ороод ирсэн байхгүй юу? Хүүш, өнөр орж ирсэн шүү дээ. Хоол хийж байгаа сонир сайхан юм байна. Хүүхэд юм даа гэдэг шиг. За, ингээд за тэнгис ахыг вайна бодлож байгаагаар би уухмаа бэлдэж идэг юм уу? За, тэгэхээр өнөөдөр миний бэлдсэн та хоёртаа бэлдсэн одоо уух зүйл юу вэ гэхээр Sweet Summer гэдэг Watermelon тэ. Би наад чинь төсөөлөхгүй. Төсөөлөхгүй нэхгүй тийм. Хүүтэн байх уу?
Хүйтэн мөстэй. Тэгвэл гоё. Тийм. Тэгээ яг хөө би одоо яг нөгөө нэг айгүйх тарус илбэг байгаа цаг штэ. Тийм болохоор бас гоё. Шивг болох гэсэн. Яг шивгаа гихчихсэнээ за болохгүй тэгээ тарус гэж хэлсэн штэ. Тарус илбэг байгаа юм чинь гоё бас тарустай мөхтэл бас танартай. Тэгээ гэрийн нөхцөлд амархан гэж байна. Тарус илбэг байна. Тий. Түүч яг нөгөө шивгаг өргөр нь чадах юм. Гитд түүнийх нь. Чадахгүй штэ. Шивгоо. Аа. Шив. За яг намайг юм бидж явах орно би бас нэг. Мэдээж үзэгцэлсэн сонирн байх бах. Одоо вайн бол мэдээж галтгоонд бол байх ёстой. Энэ бол одоо юу гэдэг дэлхийн нийт манай хятад дахин дүүс хүртэл бүгдээрээ бараг винонд орцсон байна шүү дээ. Тэгэхээр одоо юу галтгоонд байх ёстой вайн. За ялангуяа манай шинэ одоо tea time нэвтрүүлгийн мань 2 дугаар сизны галтгоон мань ерөнхийдөө нэлээд олон зочдтой гоё чөлөөтэй ярилцах болохоор бас том хийсэн. За тэгээ энэ юу гэхэл бид нар бас зөвхөн хоол гэдэг байхгүй уух юм хийн. Сайхан вино дарсны тухай ярилцсан. За номынхоо хийх амттай одоо уух юмнуудыг бол амталч одоо тий таашаал авна. За тэгээ өнөөдөр бас мэдээж одоо Монголын гэрээдтэй нэр тий одоо юу гэдэг аам нар ээж нар хоол нуртай хүмүүс одоо дарсыг бол өргөн хэрэгэлдэг болсон. Юу нэг хуучин шигээ тэгээд бас соёлтой хэрэглээ бас маш өндөр болсон юм ялангуяа сүүлийн залуучууд. Тэгээ өнөөдөр яг оо би бас нэг хувьдаа бас тоогооч юм ч гэсэн хоолтой ойлгоно өөрөө одоо юу гэдэг виног хэрэглэнэ тий энэ тухайг бас сайн бас мэддэг учраас бас үзэгчтэйгээ хуваалцаж бодож байна. Өнөөдрийн миний сонгож байгаа вайн бол ерөнхийдөө Вино Майпо гэж байна аа. За энэ бас чиз улсын одоо дарс. За энэ чиз улсын дарс нь болохоор өөр одоо Майпо гэдэг нь бас манайхаар одоо Сэлэнг аймгийн одоо гэсэн мужи гэсэн үг. За Майпо мужи одоо хамгийн брэнд я алдартай брэнд нь одоо энэ Вино Майпо гэдэг одоо энэ винонод үү. За надад олон ч нэг 5 төрлийн вино бол байгаа. За энэ бас хоор хоорондоо бол маш ялгаатай. Энэ нь бас юугаараа гэхээр хоорондох амт, ургацуд. За тэгэл Вино Майпог бол яг танилцуулахаар гэхээр миний хувьд яг хоол хийдэг хүний хувьд бол жимслэг тэр жимснийх нь амт нь одоо илүү тод байдаг. Тэгэхээр нөгөө нэг мэдээж виноч нэг болсон болоогүй нөгөө нэг одоо юу гэдгийм бэ? Орик хөлх гэж ярих юм ашиг. Тийм одоо маш их байгаа шүү дээ. Тэр нь одоо амт нь бол сайн ялгаж ах хэрэгтэй. Тэр юу юм бэ л нь шүү дээ. Яг тэр вайн л гоё, энэ вайн л одоо илүү гэсэн юм бол байхгүй. За, залуу хөлтөө төрүүлж өгөхгүй болохгүй. Аа, хамгийн гол нь хүн яг өөрийнхөө амтыг олох. Тийм. Тэр вайн одоо нэг вайн ч нэг олон төрлөөрөө байдаг ч юм уу, тийм. За, өнөөдрийн бидний хийж байгаа хоол энэ гоё чихэрлэг одоо уух юмд одоо бас бидний энэ вайн бол маш их зөгцсөнөө. Яг л энэ вайн өөрөө жоохон хуурай тал руугаа. Юу нэг фул хуурай биш жоохон хагас хав хуурай. За мөн тэгээ дээрэс нь маш гоё жимсний амттай. Бидний одоо энэ намрын энэ ногоотой хоолн дэр бол маш гоё цогцсон. За тэгээд бидний бас энэ яриа хөөрэг бас хөвгөлтэй болгож өгнө. Тэгээд юу болохгүй бас нөгөө нэг дэглэн барьж байгаа хүмүүс хуурай байх зүгээр. Тийм чил л одоо надад бол хуурай гэдэг нь яадаг юм бэ? Би ч одоо ерөөсөй сайн мэдээ. Та ингэ шүү дээ хамгийн наазахын тест нь уугаад тагнага хэлтэйгээ ингэ тэмүү зурлаж чинь үү? Мэдхгүй. Та ингэ даа. Уугаад хэл тагнагаар ч хоорондоо зурж байгаа хэвчээ жоохон. Тийм ч юм. Тийм энийг бас хуурай гэдэг юм. Хөөх нэг болгосон чи шууд. Тийм нэлен тийм чангадаа байх шиг. Тийм ер нь жоохон нөгөө эсгэлэн баг эсгэлэн хатуу тал руугаа болт тал руугаа. Тэгсэн мөртлөө уугаад болсон гоо жимс ингээд хилний чинь хооронд үлдчихэж байгаа хэвээр. Nel cuore dell'Italia c'è un luogo speciale di colline dorate. È Costa d'Oro. È qui che ogni giorno mettiamo in campo la nostra squadra migliore per portare sulla tua tavola i nostri extravergini con olive 100% italiane tracciabili fino al frantoio. Verifica tu stesso. Costa d'Oro, terra, persone, passione. Olio ufficiale della Nazionale Italiana di Calcio. Гэр бүлдээ хамгийн сайн нь сонгорой. Мистер Рико
Organic. За юу юм? Тарвса бай болохоор ерөнхийдөө хэрчээд бэлдээд ингээд тавьсан байсан. За. За тэнгуүтээ дээрэс нь лайм хийн зүсэд. За. За тэгээд жаахан минт хэрчээд хийчин. Тэгээд хамгийн гол надад нухагч байсан гоо учраас би шууд. За манайха одоо би нөгөө намгийн хэлсэн юм жоох орчуулах. Манай онч нөгөө янгуугтай гадаад л ирд. За ингээд багтргийн гааны навч зү. Аа гааны навч. За. Ногоол юм уу? За. Нимбэг. А одоо лайм ч гэдэг ногоон нимбэг хэлэх юм. Лайм одоо юу гэдгийг сайн мэдэхгүй байна л да. Тэгэд би бас шүү сэрэгэр нухаа хийчихлээ. За зөв шүү. Угасаал тэгээш. За тэгээ миний сонгож авсан вакуум жосай юм аа. Халуун юм ихэд яд гөглэн чи. Нөгөө тодорхой нь яахгүй. Вакуум та. За тэгээд энийг нухаад энэ маань өөрөө ингээд тарвсныхан шүүс нь ингээд бүр ялгараад ирнэ. Тийм. Болно шүү дээ. Зөө. За тэгээд мөсөө хийч. Нөгөө найс. Би чинь нөгөө айгүй. Тэгээд энэ том жоохон виски виски болох юм. Харин тийм. За. Энэ маань алкохол үүрээ л байж. Виски л хиймэр харагдаад. Би нөгөө а за. Одоо ингээд виски хийчихэл гоё л юм. Би чинь нөгөө өвөл байсан ч мөсөддөг төрлийн юм. Аа нэг фиш тийм манай охин мохин дээр ажиллаж байна. Хоолоо өдөхгүй юу? Өдөхгүй. Гэхдээ ер нь мөсийг ер нь багаас нь хүүтэн ундаа болгоод байвал ер нь дараа нь тийм яхаа болчих жоо. Манай бага л хоолоо өддөг би хүүтэн мөхөс айгаад идэв шүү. Одоо тэгээд та ингэ бэвцэлээ л байвал дараа нь жоохон хүүтэн юм тэгэл хоолоо өвдөж шүү. Зя. Тэгэл байх та. Одоо би чүт тийм гоё чихэрлэг болгох юм тол сироп тарвсны сироп л гэж. Гэтэе яг хуу хийхгүйсэн ч болно. За. Тэгээ ерөнхийдөө би болохоор яг таарт бүр гоё свитийг суулгахын тулд. За, nice. Яг би энийг болохоор жоохон ингэдэ хандна. Оо за. Аа, боо ингэ л юм байна. Зурлах юм бол явуулаа. Зурж хамгийн гол нь. Тэнгэс хаа, зурхтаа голно. Одоо тэнгэс хахыг хоолоороо барахгүй юм ч одоо. Коктейл дээр барьж дээ гэж. Яа, тэнгүүтээ. Яа, одоо араас нь дисцсэн нухшаа гэх юм аа. Тарвсны нухшаа. Наа чи бүр халуудад идчихмээр харагдчихэ. Аюу аюу гой. Өнөр нь үртэл амар гой юм. Фрэш. Харахгүй л анхны дугаараас өөр юм шүү. Бүх юм шинэ харагдчихэ штэ ингээд хэлсэн. Шинэ ламбан. Шинэ шинэ. Манай манай тогоо мого харагдаа. Шинэ шинэ. Язгууртны тогоо гэдэг штэ. Нэр сая нөгөө ихтгүүдээр фильм санамсаргүй явж хагаад инглиш хом стайл л үү? Тий, тий, тий. Тий, тэгэнгүүт сайн нээл шаармаар болсон байж болохгүй. Тэгээд орсон чи шууд дараа өөрөө ингэ татагдаж ингэж орж ирсэн. Сиер эри юм. Ой юу, харин эмхтэй хүн ч нүгэн тэгж татагдаж орох хэрэгтэй. Би ч нэ тогооч болсон өөр хад эмхтэлэг болчих жоох байхгүй юу? Уулын тайг штэ эмхтэлэг штэ. Зя, тэгээд дээрэс нь минт нээсээ хоёр навчиг хийчихнэ. Тэгээд хийж үсэн бас. Аа, наа чи спарклинг маяг автаа юм штэ. Тэрээс сод үч авсан шүү. Аа намайг чари янз юм хийчих юм байна. Намайг ийм хийдэг зүудлж явсан. Биш. Энийг тийм гоё харагдаж байна. Уйлаа л явж идэг гэж бодсон. Харин тийм уйлаа л явж идэг гэж бодсон чинь. Хүй шүү дээ. Хүй юм байна. За янз янз. Оо за за за. За тэгэд мэдээч. Наад стакан чин дээр дотроо нэг бас нэг давхар юутай юм шиг харагдаж байна те. Энэ нэг вакуум тоод халуун үтэн гэж болно. Тэгэд мэдээч. Гар халахгүй юм байна. Үзэмж нь бас их гоё аа. Үзэмж нь бас их гоё юм. Үзэмж бол зүгээр кино зурган дээр гардаг юм шиг шүү. Тийм ээ. Өөрийнхөө дуртайгаараа чимгэлж болно гэж тарвсаа зүсээд те. За, та яртаа. Гоё олив нь сороо. Талхан дээр юу төрөхэд байгаа юм гэсэн? Нөгөө нэг багтаад байсан олив нь өсөж өгч чинь. А ер нь бол италичууд чинь ингээд гоё талхаа. Одоо юу гэдэг юм? Чөдөн жимсний тасандаа дүрэл хэрглэж байгаа байхгүй юу? Аа. Тэгэнгүүт нөгөө одоо юм мэдээд италичч маш их одоо гурил иддэг юм уус байхгүй юу? Аа. Хоёул бол гурилыг яаж идэхгүй байх учраас тэд чинь гурилаа хэрглэж байгаа. Гол нь энэ бүх тос нь энэ чөдөн жимсний тас хэрглэж байгаа. Нөө зөө зөө. Тэгэхээр италид одоо юу гэдэг юм аа таган хүн ховор. Аа бүгдээрээ залуучууд нь одоо фит гэдэг юм уу те? Тий. За цанамгийн ч одоо за ахигаа ахигаа ирсэн чи ахигаа таньслаа зур шууд ингэ гоё. Ахиг хийчихээ. Ахиг хийчих. Ирүүл мэдэн чирэгтэй.
За та нарын өнгийг харалтаа энэ тасны яваа. Зай зай. Та нар миний хийсэн мактелийг хараач тий. Аа хараа хэвчээ. Гэрэлцээ шаралцаад алтны тусч байгаа хөөс тий. Оо энэ нэр яваа. Зөвгийн бас их шаралцаад байна тий. Жинхэнэ нөгөө 100% болж байгаа юм шиг байна шүү. Энэ тасны зургийг авах хэрэгтэй юм байна. Энийг олж авах хэрэгтэй юм байна. Тий, олж авах хэрэгтэй. Байга тий. Байлгүй дээ. Дэлгүүр дээр багш. Тий. Байхгүй гэх юм бол өгсөн чи. Аа энэ Монгол багтай гэж. Алтан шаргал тосоноо наач чи стаар. За ингээ би гоё. Талхныхаа юу гэх яг гарлик баатар гэсэн илүү бас оливтойгоо ингээд гоё чамаатай талхтайгаа хийчихвэл маш гоё хоржгосон талх болно. Дээрэс нь сервис мэс ч юм илдэв үзүүл хийхгүй юу? Э би нахахыг бодоод бас эрүүл мэндийн хоол хийх гэж байна. Харин тийм сервисийг ойлаа дараагийн дугаарт. За миний ингээд мактал бэлэн болчихлоо. Та хоёр амсаж үзэх үү? За тэгээд нэр нь юу юм бэ? Нэр нь хий юм тэгэл. Sweet Summer Mocktail. Хингэнэ. Sweet. Ада мохтойлтой чинь арихгүй болчих тий. Тий, арихгүй. Тэгэхээр энийг бас нэг хүүхдүүдтэй хийж өгч болно. Тэгээд дээрэс нь бас найзуудаараа энэ яг хав sparkling wine-тайгаа хамт бас коктейл болгомоор байв л. За. Та хэд маань өстөө юу хийж болно? Водка хийж болно. Яг л үгүй. Тий, одоо ингээд найзуудаараа хөдөөгээд hang out хийгээд гарна штэ салхинд. Агаар салхинд гарах юм бол whisky ч юм уу коньяк хийж болно. Sparkling wine дээрээ водка хийгээд тэгээд коктейл болно. Зоо ч тэгвэл одоо энэ нэг өөртөө сонголтоор хийчих юм байна шүү дээ. Надад бол ингээд хоол идсэний дараа ингээд жоохон энэ дээр байждаг шүү дээ. Тий. Хоёр дахь хоол идсэний дараа яа. Энэ хөрсөн тавила. Шүлхнийхаа дараа. Яг зөв. Тэха. За үнгэр гоё юм байна. За. За баярлалаа. Намагийн. За энэ дээр хоёулаа нэг үзэжтэй опцэн дэх эхнээс нь ярьчих. За тэгье. Би болохоор тарвсаа сайхан хэрчээд бүгдийг ингээд иймэрхүү иймэрхүү байсан. Ерөнхийдөө бол нэг иймэрхүү дөрвөлжиндүү хэрчээд тэгээд дээрэс нь лаймаа бас зүсэж хийгээд. За. Тэгээд минтээ бас зүсэж хийгээд ерөнхийдөө надад нухаж нухдаг юм байгаагүй учраас би шууд сэрэгэрээ нухчихсан. Тэгээд миний бодлоор гоё юм дотор ингэж ажилладаг байж өөр гоё юм шүү. Тэгэн гоё яагаад. Тэгээд ингээд харахад ингээд шүүсэн ингээд ялгараад. Тэнгүүтэ мөсөө ий чинь хэрвээ бүр гоё свит уухыг хүсэх юм бол сироп хийж болно. Аа магадгүй бүр варенж хийж болно. Тэ. Аа тэгэнгүүтэ энэ нухшаа хийгээд минтээ хийгээд тэгээд sparkling water. За. Хийж үзсэн. Зөөч. Тэгээд баглаа. Монгол хэлээр баа хоёр гадаа төлхөө ажиллаж байна. Маа янгүхтэй өшөө. За хийж үсэн ус их юм байна. За бүр одоо юу гэдэг хайртай ээжтэй авдаа ч юм уу орой олон дээр бас нэг жоохон градстай хийвэл гоё. Sparkling wine тий. Сорбо одоо юу гэдэг юу төлөө. За энэ ундаагаа ийшин тавьчих дээ. Гаста дарс. Хийж болох юм байна. Тий. За намайг дээр баярлаа. За хоолтой бэлэн болж байна да. Одоо энийг амснаа. За пармезан чизээ цөмөрөөр үрчнэ. Цасан шиг бол дүрнэ. Том томор үжил нөгөө энэ мэдээж нөгөө жижиг жижиг ногоотой хоорондоо наалдаад ч юм уу юу болчдаг. Бүр ингэж цасан шиг шиг хийхэд бол бидэрт нэг ийм нарийн чорк хэрэгтэй. Том бүдүү биш. За энэ муудаа надаа энэ чи whipping cream бага 32% тослогтой одоо сүү гэж ярьдаг. За манайхаар юу цэцгий түг үзүн цэцгий ч юм уу тэгж ярьж болно. Аа заавал whipping юм биш тө цэцгий хийч болно. Хойсоо хаам нөгөө өнөр амтгүй тослог багтаа цэцгий байдж шүү дээ тийм цэцгий хийч болно. Тэгэхээр бидний шүлт чинь одоо юу гэдгийг өтгөрөөд өтгөрхөөс гадна нөгөө нэг гоё тосны амт нарууд. Тосны амт чинь заавал их байх шаардлагагүй гэдэг ааш. Тэгэхээр энэ нөгөө илүү гоё. Оо одоо мөнгө хараач тийм зүгээр ирүүл мөнгө мөнгө нь яа. Одоо мөнгө нь яаж вэ? За одоо нэг харъя. За та ингэ шүлт хийсэн цагаас хаал хараад үз. Европ имигийн шүлт шиг харагдаж байна. Манайхаар одоо ингэж энэ цагаан нь ингээ харах юм бол нэг тийм борцтой тийм сүүтэй юм шиг харагдчих шин чи тий. Тэр нэг шар улам болон гоё төмс өмс шиг харагдчихас тий. Янз юм. За ингээ энийг сайхан одоо бясалгаа хий чинь. Ерөнхийдөө хоол болоор бидэн болчихлоо. Бясалгаа хийхээс өмнө хараагаад. За энэ бясалга мань өөрөө их гоё. Тэнгисийн хоол хийж байгааг хараад ер нь хоол хийх юм бол ч юм болоо гэж бодчих. Аа хийж гэм үү? Аа. Одоо нэг залбаа дахиг өвлийн өвгөн бол тоглоом юм чи одоо маш их хэрэгтэй зацчих хоол хийж байгаа. За маш гоё. За манайхан ч гэсэн харж байгаа. Яг ингээ харамгууд бүх ногоо олоод их гоё байд. Тэгээ ер нь бас Европод ярддаг л та одоо энэ Италичууд бид нар чихэлүүд одоо төмстэй хоол ногоотой шүлэгтэй 4-5 уугаар том том хийдсэн шүү дээ. Гэсэн чинь тэгж болохгүй гээд бүдүүлэг асуудал гинэ. Яг юм чи өөрөө гэсэн цогцолгоотой нэг хөл байх хэвээр. Чи ингээ хоолны хаалгаар нэг хаалгатахад шүлтэнд дээр бүх юм тэнд талбаанууд чинь багтах хэвээр гэж. Оо зөө. Тэр халуудхад тэр болгоны хоорондын ажиллаад
참님 다시 적었어. 시 양수리지. 네가 네 놈 누가 알았어? 막 누가 알았어? 탐통하러 도스도스다. 등수치기도 어디다? 등수치다. 너 어디 뒤끝다가 먹어도. 이때 먹어도 또 미스 살았네. 시 기르지. 그때 배울. 맞아. 거의. 그 뒤리 가서 미대에 있는 거 사인이 하트스 나가 있었지. 무슨 무슨 게 보고 타는다. 너 이렇게 네 김짓다고 했어. 이때. 힘에 듣기네. 비 нэг вайны дэлгүүрт ороод би нэг аягүй хөөрхөн вайн тайлбарлаж өгөхөнд танилцсан баггүй юу? Тэгсэн чинь ингэдэг гинэ. Одоо энэ вайны энэ артлагын хэсгийг ингээ хараад тэгээ одоо яг энэ дээр байгаа хэсгийг ингээ харах юм бол ингээд энэ болохоор хэрэглэгчдэд зориулсан хэсэг гинэ. За. Одоо энэ болохоор одоо альтэй дээдгийн бичгэн үү? Тий, ян зүрийн бичсэн байд юм байна. Ерөнхийдөө. За. Энэ сонс энэ одоо ингээ дууны ийм бар код ч юм уу тий мэдгүй нэг юм тавьсан тэр сонс тэр кодыг одоо ингээ утсандаа уншуулад тэр дууг сонсонгоо тэр вайныг уугараач гэдэг юм уу тий энэ янз бүр үед юм байна а эсвэл тэр вайныхын түүх мөнх одоо янз бүр юм аа тэр чинь нэг маркетинг юм байх юм байна тий маркетинг юм байх юм тий тэр утсан дээр нь кинонд гараал ингэж юм гэдэг тий тэр одоо үзэнгээ сонсонгоо ч юм уугараа гэсэн бас тийм байдаг юм байлээ та хэд маань бас уухж байгаа вайнаа Google Translate дээр тий сонирхоод үзээрэй. А тэгээд энэний бас нөгөө нэг бас нэг давуу тал нь нөгөө хэрэглэгчдэд боломжийн өнөр нөгөө түгэх гээд шилийн хамгийн нэмхэн шилтэй зардлуудыг бүгд хасчих гэж байгаа. Бүх одоо энэ мөглөө үүс бүх юм нь одоо эко а бүтээгдэхүүн. Энд дөр одоо он хугацаа байна уу? Байлгүй яах вэ? Хэдэн оных вэ одоо энэ ууж байгаа? Одоо бидний ууж байгаа чинь 17 шиг санагдаад ах юм. 17 оных шиг санагдаад одоо жанд утсаа VVN-огоо аппликейшн үү? Бид юу гэж хэлэх дуртай. Ялх гэн аваад юм бүх юм гарна хүмүүсийн коммент гарна рейтинг нь гарна бүх юм гардаг хэрэг. Улс нь хаана үлдээсэн ямар төрлийн одоо вино гэдэг бүгд нь гардаг. За ямар ч шүлэг тагуулж байгаа одоо нөгөө талах гэж гол юм байна шүү дээ. Тийм шүү дээ. Энд яг тэр нөгөө оливын тастаа шимбата талахтай хэд нэг чи хамгийн юм төгс цогцол байх. А магадгүй манайхан амбер амбер тий одоо юу тий манайхан гой амбер гэдэг шүү дээ налан давхар сам дөрмөлт төтөг. А талхаа явуулц үзчих зүгээр. Ух, найс. А бис нөр олон жил күнхүү эдмэл эдмэлсэн болохоор халуун болохыг шууд ингээд авчих. Шүл замруу дүүр шорж ирвэ. За, зайлгүй. Уснаар бэлэн мэлэ байгаад авчих. Би гараараа авчих. Тэгээ гараа нь ингэж авахаас гар эрүүл мэндээ сайн. Гүн дүн дөө реакц үүсгэж байгаа. Ингээд ингээд тагцгаар байна. Тэгээ ч одоо шууд барайд юм чараа. Энэ толгой ингэж авахгүй харагдах нь гол нь биш. Шорж ирэх нь гол гэж. Аа. Гэлээ бичэн шиг уртурстаа. За туслаа. Оо зац. Оо яг ингэ дурстаа байхгүй. Тэнгүүд энэ чинь бичэн бичэн. Гэтэ инглиш хангалт яалтчих гэнэ үү? Эмэгтэй хүмүүсийн бүр шунлыг хөдөлгсөн бүр тийм дэлгүр байлээ. Би гарч чадахгүй дээ хэд хэрэгэлцсэн маа. Бүр. Би яаж яах нөө мөнгөгүй орцныг хэлэх үү бүр. Гэрсэн шүү дээ. Бүр тасрах юм лээ. За. За ингэдэ би юу яана? Тайрын гол талхуудыг тавина. За. За тэгээ та хоёр яг ингээм амдаа яг жигнэс ингээд хацаад үзээ. Тэгээд салхийн арга байхгүй. Би ч гэдэг жаргах юм байна дөө. Жаргах юм байна дөө. За. За манайхын араа би нэг жаргал явах юм ба чи 10 хэд удаа жаргах юм байна. За. За. За ингээд намрын сайхан налгар өдрүүдийн сайхан нөгөө маргацсан гэхдээ одоо амин морсон шүлэг. Ийм гоё ундаатай битгаар хийж өглөө. Энд мөр өрөө хэрэгтэй. Айдаг. За бошоо, бошоо. За, за одоо талхай хэлээ хадад үз. Талхай юу? Тийм, яг гоё том хад. Наа чи үнэхээр гоё болно. За. За энэ чинь л одоо 100% шидүү жимстэй одоо талах гэж байна. Амар гоё болж тийм. Сарамсаа ирэхгүй болж. Гэртээ ингэмэр юм байна. Тийм болж. Одоо дэлгүүрт юм сарамсаа талах гэж амар үнэтэй таар болж байгаа шүү дээ. Тийм шүү дээ. Тэгээд зөв энэ тэгээд хуучцсан гэдэг том юм болно. За одоо вэж таарт би таарч та солиотой бодлолсон заяа. За энэ нөгөө нэг бэлэн нөгөө мистер Эко ч одоо нөгөө байгалийн бас. Одоо манайхын бүгд мэддэг болсон шүү дээ. Майонезэр нь бараг мэддэг болсон баха. А энэ бол маш олон зүйлээ соосон даа байхгүй. Аа. Амар гоё шүү. Ялангуяа юм шүлттэй олон зүйл дээр чи ийм соос амар гоё байх. За манайхын бол мистер Эко бол бүгдээрээ мэднэ. За манай тий тайм тий лайк зүйлүүдээр бүгдэнд нь одоо анх одоо Монгол худалдаалагч гиснээсээ бош одоо надтай хамт байгаа. Тэгээ ерөнхийдөө бол бүх төрлийн одоо урамлын тоос одоо юу гэдгийг соусноуд, майонезнууд одоо амттангууд бүгд үүдэг. Тэгээ манайс мистер Рекомын Орсын одоо гэнэ өрсөлдөж маш сайн мэт байна.
Сайн ямар байна? Мянцда. За тэгээд ах нь одоо ийм хаал идчихээс сайн л одоо нэг пингвинээсээ байх болно шүү дээ. Пингвинээсээ байх болох юм байна. Юм ярмааг байна бид. За тэгээд энэ хаалыг бас та бүхэн гэртээ хайртай хүмүүстээ бас хийж өгөх бүрэн боломжтой. Ер нь гарын дорох материалуудаар бол бүгдийн сайхан хийгээд өгч болно. Гол нь нэг зөв чанартай бүтээгдэхүүнээ сонгох хэрэгтэй. Тийм. А ямар ч сан үйлчлэгчтэй хэлэхэд манай чи та нэвтрүүлэг маань а 5 төгөр болгоны одоо 10 цагаас 22 цагаас NTV телевизэр болон Тэнгэс Facebook page тэгээд 7 өдрийн их нь болгоны мэдээллүүд болон ямар хоолнууд хийх гэж байгаа номой утга хоёр бас постор тавь болно. Та бүхэн тэгээд хүнсний материалуудаа аваад дагаад одоо 5 төгөр буюу хагас өдөр болгоно. А бүх сууг өдр үзэх бол боломжтой юм аа тий. Ажид нь хитэй цусаад тахгүй. Манай намч угсаа хоолны авт идчихэж хэвтэр. За ингээд мэдээж манай зочинд бол манай tea time нэгдүгээр сесн 2 дугаар сесн бол гарын бэлгтээ тий. Залуу тахта бэлгнүүд бэлдсэн байгаа. За энэ манай одоо Vino My Pocket одоо бренди. Миний түр ярьсан тий. Маш гоё вайн байгаа. Тэ энийг та бас. За бүхэн хүмүүстээ хоолтойгоо дараа бас хэрэглээрээ. За энэ дэр нөгөө Hortex-ийнхаа гоё нөгөө саяны ийдсэн нөгөө бас энэ нөгөө fresh жимснүүд яадаг. Усан үзэн. Гүзээ ийдэг. А энэ бас зүгээр жимс юм уу тий? Үгүй маш олон л байгаа. Жимснүүд байгаа. Айгүй одоо жишээлбэл та нөгөө интарууд ш чэри. Тэр автар хилэн 70 мянга ч заяа. Тэ энэ дэр одоо юу гэдэг нь 7800 грамм 7800 ямар ч шалгах маш гоё ширээ. За залуу тахыгаа бас оливын тос одоо бас сайн ойлгож байгаа хэрэглэх хэрэгтэй. За энэ бас маш гоё спешиал одоо бас халуун шахалттай костод орох нь оливын тос экстра гэж. За энийг та бас жинхэнэ нөгөө өөрийнхөө олон шүү дээ. За сая дөнгөж ярьжсэн шүү дээ тий. Нөгөө алтан талхаа та одоо хийж байгаа шүү дээ. Тийм байх тийм байх тийм байх. За тамын чихвэлийг авчихын да баярлалаа баярлалаа гэж. За мөн тэгээд бас манай tea time нэвтрүүлэгт одоо хамтарч ажиллаж байгаа манай номын электроникс болон номын home style-ийнхэн да. За мөн манай одоо сайхан хүнс, эрүүл хүмүүсүүдэр одоо манай нэвтрүүлэгт одоо хамтарч ордог. За мөн сайн чанарын одоо тарснууд байна. За энэ бүхэндээ бас талархал иргэн шүү тэ. Тэгээд өнөөдөр бас tea time нэвтрүүлэгт бас хамтарч ажиллаж байгаа баярлалаа. Тэгээ залбаа тахаа бас манай нэвтрүүлэнд орж ирж 2 4 хаан гарын хоолыг удаан баярлаа. Баярлаа. Ажилт нь өндөр амжилт хүсье аа. Өстой их баярлаа. Тэгээд бас tea time нэвтрүүлэгтээ маш олон жил бас хамт байж байгаа үзэгчтэй бас баярлаа. Тэгээд дараа дараагийн дугаар төшөө сонирхолтой хоолнууд хийх болноо. Тэгээд дараагийн дугаар цөмөр уулцгаа. Баярлаа. Баярлаа. Хамгийн сайн сонгорой. Мистер Рико Органик. Nel cuore dell'Italia c'è un luogo speciale di colline dorate. È Costa d'Oro. È qui che ogni giorno mettiamo in campo la nostra squadra migliore per portare sulla tua tavola i nostri extravergini con olive 100% italiane tracciabili fino al frantoio. Verifica tu stesso. Costa d'Oro, terra, persone, passione. Olio ufficiale della nazionale italiana di calcio.